Мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Үл мэдэх цэцэгхэн отхон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Амин Эрдэн 5 настай. За, манай үл мэдэх ёстой гоё танилцуулна шүү дээ. Аргагүй гоё охидыг гоё танилцуулах юм тий. Гэнэ. Нэг ч алдаа гаргаагүй. Нэг ч алдаа гаргаагүй. Чи ёстой анх удаа ингэлээ шүү дээ. Манай амийн Эрдэн чи одоо нэг гоё юм толгой дээрээ зүүцэн байх юм. Юу юм бэ энэ? Юу гэж хэлдэг юм бэ? Керамита абасаг. А, керамита образ юм уу? Ваа, ямар гоё. Хэн авч өгсөн юм? Аав одоо том дэлгүүрээс авч өгсөн. Том дэлгүүрээс авч өгсөн үү? Аа, энэ одоо би очвол байгаа болов өөр керамистэй обручок. Бас нэг ийм обручок аваад зүүчихмээр биш үү би. Надад зохихгүй л үл мэдхээ. Зохино, би аваад өг. <laughs> За, баярлалаа. Манай үл мэдгч ингээд надад хамаг юм аваад өгдөг мундаг хүүхчүүд ээ. Миний үгээ аавын Төгс Эрдэнэ гэдэг тий? Ха. Би мэдж байгаа биз. Миний үгээ аав нь харин ямар ажил хийдэг юм бэ? Тогооч. Ямар гоё юм бэ? Ямар хоол хийх вэ? Ха. Чи аавынхаа хийсэн хоолыг идсэн үү? За, ямар хоол идэ? Би л аймар гоё стейк хийдэг гэж бодож байна. Аа, би ч гэсэн бас тэгж бодож байна. Тэгээд бас chicken. Chicken. Тэгээд бас Хянта тасах хийдэг. Хянтай талх хийдэг юм уу? Энэ дээр ингээд дундуур юм хийдэг штэ. За. тэрийг. Ой, хамгийн хэцүү ажил хийдэг юм байна, тийм ээ? Тэгээд пиццаны ажилласан. Бас пиццаны ажилсаг уу? Би мэдсэн ба. Би пиццанд ажилладаг гэж мэдсэн. Тийм байна те. Ааха. Миний үчи тэгээд хамт очиж аавтайгаа тэр пиццаны тэр ажилсаг ажлыг хийдэг үү? Эсвэл аав нь ганцаараа хийдэг юм уу? Аав ганцаараа ажилласан хүмүүдээрээ хийдэг. Эмээ бас аавт бас тусалдаг. Аав юу бас эмээгийн ажилласан. Аа, эмээ нь ажилсаг, аавынх нь хамт ажилладаг улсад бас ажилсаг юм байна те. Тэгээд бүгдээрээ ичт юм уу? За, тэгээд их хоол хийж гин үү? Олон хүн идэж гин үү тэрийг? Ха. Аав нь ашигтай байна, сайн байна гэж гин үү? Ажил нь. За, их мөнгө олж гин үү? Яаж мэдэгдэж гин? Миний үд ийм гоё обручок аваад байна, тийм ээ? Тийм байна яста мундаг. Миний үгээ ээж нь хэн гэдгийг? Ээжийг Буян. Буян осос. Аа, оо, буян осос гэж гоё хэлж байна. Гэхдээ буян оргил шүү. За юу манайхан. А, ээж нь ямар ажил хийдэг гэлээд байна чи? Аа, юго англисны багш. Юуны багш аа? Англисны багш. Дахиад. Англисны багш. Юу гэж байна? Английн багш. Юу гэж байгаа? Англи хэлний багш. Ямар мундаг орчуулдаг юм бэ чи? Мөн үү? Яста онц мөн. Мөн те. За, миний хүү тэгээ зааж гин үү англи хэлийг? Аа? За, миний хүү ямар үгнээс сурсан? Hi гэж сурсан уу? Hello гэж сурсан уу? Манай үл мэдэх ямар үг мэддэг билээ? I love you. Ай, аймар гоё үг сурсан. Энэ юу гэж байгаа мэдэх үү? Юу гэж байгаа? Усамин. А? Усамин. Усамин? Тэр нь юу гэсэн үг юм? <laughs> Йой, би хэлэх сайн мэдэхгүй болохоор ингээд орчуулж чадахгүй байна л даа. За. Гурвуулаа монголоор л ярья шиг тийм ээ. Миний үгийн дүүг нь хэн гэдэг билээ? Есүгэ. Есүгэ. Хэдэн настай билээ? 2. За, цэцэрлэгт яваад эхэлсэн юм уу бүр? За, үгэнд орж ийн үү миний үгийн? Яаж орж ийн? Гэрээ цэвэрлэхээр гэрээ цэвэрлчих үү? <laughs> Яасан? Үгүй юу? Юу хийж ийн тэгээ танад үйл чинь гэрээ цэвэрлэхгүй юу хийж ийн? Би ээж биш хоёрыг гэрээ сэвшихээр би ээж үүнд ороод сэвшдэг байхгүй тэгсэн чинь дүү өөрөө сэвшгүй юм зураад байдаг. <laughs> Тэгдэм аа, дүү нар тэгээд байдаг байхгүй юу? Үгэнд орохгүй байна тийм үү? Аха. Яаж тэгээ үгэнд оруулдаг болох вэ хоёлоо одоо дүүгээ? Э? Ингээ ба ба гэж зодчих уу шиг. Болох уу тэгж үл мэдхээ? Би л эсвэл би заримдаа дүүгөө өрөвддөг. Тийштэй хөөрхий чи дүүгээ өрөвддөг үү? Тийштэй өрөвдмөр штэ жоохон тий. Ямар зураг зурж ийн Есүгэ? Есүгэ өөр ингээд ингээд ингээд. Сарачаа сарачаад байна уу? Чи юу зурдیں? Би зүгээр гоё юмнууд зурдаг. Зөө гоё юм нь юу юм? Тэгэхээр юу илээ миний үгийн Google дээр чи мартчихад. Керами. Керами зурдгуу чи? Манай цэцэрлэгийн зэвсэг юм штэ. Hello Kitty дуртай. Тэгээ дээрэс нь Hello Kitty зурж чадна. Ааха. Тэгвэл манай найз керамик керамикс билүү? Керами хэн билээ нөгөө Керами. Керами мөн үү? Керами дуртай те, керами зурдаг тий. Дээрээс нь манай найз манай нөгөө нарын хөөсөнд керамидын палааж байдаг. Оо, тийм үү? Миний хувьд керамидтэй палааж байна уу? Аа, тэгээд явах дараа тэгээ би болно л эз те. Тий, заавал бүх юм байх албагүй штэ. Тэгж яривал манай найз тэгвэл штэ те. Манай амийн эрдэнэ найз бүр хөхөө шувууны үлгэр ярьдаг гэж чи боддоо үл мэдэхээ. Чи чадах уу? Тэр. За, одоо яриад өгдөө бид хоёрт хөхөө шувууны үлгэрийг. Дээвэртий сагд нэг ээж нь гурван хүүхэдтэйгээ амьдардаг байж байсан. Ээж нь өдөржин гэрээ сэвсэд байж байсан чинь хүүхдүүд нь өдөржин гадаа тоглоод тэгээд нөгөө ээж нь өдөржин дээшээ нөгөө дээш хүчнүүдийн уйж байж байсан. Тэгсэн чинь нөгөө ээж нь нөгөө нэг улиралд маш хүчтэй үдчихжээ. Тэгээд гурван хүүхдүүдээ дуудаад ус авчираад өгөө гэж дуудчихжээ. Тэгсэн чинь нэг хүүхэд нь надад магаа байхгүй гэж байна. Хоёр дахь хүүхэд нь надад тийшээ байхгүй гэж байна. Гурав дахь хүүхэд нь надад гутас байхгүй гэж байна. Тэгээд хүүхдүүд нь арай өсөөд орж ирсэн чинь ээж нь хөхөө шувуусаа тавьж ийшээ. Тэгээд ээж битгий яваач усаа аваад ирье гэж ийшээ. Тэгсэн чинь ээж нь яасан? Яад өгсөн үү? Ха яваад өгсөн. Тэр үл мэдэхээ. Ээжийнхээ үгэнд орохгүй ээжигээ зовоогоод байвал ээж яваад өгдөг юм шиг байна, тийм үү? Энэ үлгэрээр чи үгэнд орж байгаа юу ээжийнхээ? Яа. Да, монголоор ярина штэ хоёлаа. Тийм. Яаж орж байгаа миний хөө ээжигээ яаж хайрлаж байна? Халамжлан. Яаж халамжлах вэ миний хөө? Ээжигээ амраана. За, ямар мундаг юм. Миний хөө ээжигээ яаж хайрлаж байна? Амраана. Бас уу? Үгүй мундаг юм аа. За, миний хөө чинь одоо гэртээ хэдүүлээ амьдардаг юм бэ? Олоолаа байгаа юу? Үгүй нөгөө дүүтэйгээ ээжтэйгээ аавтайгаа би. Дөрвүүлээ байгаа юу? Аха. За, тэгээд дөрвүүлээ цуглахаараа та нар юу хийх вэ? Гэрээ цэвэрлэнэ. За, гэрээ цэвэрлэнэ өөр. Аав өөрөө заримдаа гэрээ цэвэрлэдэггүй, ээж хүйс нь хувирсан болохоор аавыг дуудахаар аав өөрөө босдоггүй. Тэгэхээр өөрөө гэрээ цэвэрлэж байгаад бүр уурсаад аавыг босгодог. Аав тэгдэг байхгүй юу? Ёстой уур хүрмээр заримдаа бүр уурлаж байгаа босгодог штэ бас эгч нь бас тэгдэг байхгүй юу? Ерөөсөө гэр цэвэрлэхгүй байна уу? Зугтаагаад байна уу? Зугтаагаад компьютераараа тоглож. Тэгээ компьютер ороод тоглолчдын зүгээр энэ аавууд зүгээр. Тэгэхээр нь ээжүүд нь ингээл загнаа танайх бас тэгдэг үү? Танайх яа дээ? Аав шөнө өрөө унтахдаа гэрээ цэвэрлэчихдэг юм уу? Үгүй. Гэрээ цэвэрлснийхаа дараа шөнө орой утсаа үздэг. За. Тэгээ өглөө сэрж өгөхгүй. Тэгээд өглөө унц яг ингээд утсаа үзээд яг нойр нь хүрэнгүүт нам унтчихдаг. За, тэгээ ажил хийхгүй байна уу бас? Одоо ажилдаа явцсан. Одоо ажилдаа явцсан. За, болж. Орой манай аав унтахдаа өөрөө утсаа үзэж байгаад унтдаг. Тэгчээд өөрөө өсөө намайг хөргөж өгнө гэчээд итгэе явъя гэхээс нам унтаад байдаг. <laughs> Гурвуулаа ёстой аавуудыг сайхан болж ин да тий. Яа тэ үний юм чи аавууд тэгдэг байхгүй юу бас? Унт чинь үгүй юм их нойртой шүү. Босч өгөхгүй тий. Тийм. Тэгтэл бид нар ямар ч байсан аавуудаа хайртай тий. Миний хүү аавдаа хайртай юу? За, аавдаа нэг хайртайгаа хэлчих. Аавдаа хайртай. За, тийм штэ. Одоо тэгээд уур хүргээд идэх ч гэсэн тэгээд л аав чинь хамгийн хайртай хүмүүс, хайр татдаг хүмүүс шүү дээ. Тийм ээ. Тий. Танай гэрт хамгийн их хоол иддэг хэн байна? Би. Хөөх, нээрээ юу? За, танай гэрт хамгийн их хог хийдэг нь хэн байна? Би. Тийм үү? <laughs> Танайд бол эсүүгээ байхаа та тийм үгүй юу? Үгүй. Үгүй юу? Аав ээж. Аав ээж хоёр уу? Тэр хоёр яаж хог хаях вэ? Хог хаяна гэдэг чинь ингээ хогтой гэрийг хогтой болгоод байна гэсэн үг байхгүй юу? Нөгөө гадаа гараад нөгөө хоёр шог. Нөгөө аав исэж гарч хогоо хаядаг. Ээж нөгөө аавыгаас ирэхээр дахиад хог хаядаг. Та аав ээж хоёр нь ээлжлээд хог гаргаад хаяад байт юм байна тийм үү? Хамаг их хогийг хэн хийдэг байх нь? Та хоёр баахан хог бий болгочт юм байна те. Тэгэнгүүт л аав нь аваад хаядаг. Тэгснээ дуусаад хүрээд ирсэн чинь харин өө эсүүгээ баахан гэрээр нэг хог болгоц. Дахиад ээж нь баахан хог хаяад буцаад ороод ирсэн чинь харин амийн эрдэнэ баахан хог болгоцсон тийм үү? Би ерөөсөө гэртээ хог хийдэггүй. Яа тийм чи хаана хийдیں тэгээ хог? Би хог хайдаггүй угаасаа. Хайдаггүй яг үнэн. Юу гэж хогийн савндаа. Хогийн савнд хаяна штэ яг. Би ч гэсэн. Сайн байна. Та хоёр ч угаасаа л мундаг л да, би ч мэдээд байгаа л да. Манай амийн эрдэнэ чинь цэцэрлэгт их олон найзтай юм билээ те. Хэн хэн гэдэг найзтай вэ? Аа амийн эрдэн. За, бас амийн эрдэнэ юм уу? За, өөр. Наран үзэн. Наран үжин. За. Наран Мишель. Наран Мишель. Пэ ямар хоорондоо адилхан нэртэй юм бэ? Би надтай ч гэсэн адилхан хүүхэд байгаа тий. Тий, харин ёо, ёстой дандаа адилхан нэртэй. Тэгээ та нар яаж тоглоо би биенээ яаж тэгээд одоо ингээд маа бөмбөг аваарай амин эрдэнэ гэсэн чинь хоёр амин эрдэнэ хоёулаа гүйх үү? Үгүй нөгөө манай ундар маань найз тэгээ бас нөгөө мөнх инээс найзтай тэгээд буян шиг найзтай. Ааха. За тэгээд ингээд амин эрдэнэ. Бас нөгөө За маш л олон найзтай юм байна тийм үү? Нөгөө Намуна гэдэг найз байгаа. О бас Намуна гэж байгаа юу? За танай найзуудын хамгийн та нар дундаас хөөрхөн нь ер нь хэн байна? Ээж. Аа? Би. Тийм үү? За тэгвэл хамгийн өндөр нь хэн юм бэ? Ээж. Бэ зөлдөө үл мэдхий би найз ярьж явах чинь ээж ээж гэдэг ах юм. Аа? Чүтэн штэ миний үгийн ээж нь тийм ээ? Би ойлгож байна л да. Гэхдээ бид тэр одоохондоо амийн эрдэнийн найзуудыг ярьж байгаа шүү заа юу. За. Нөгөө хамгийн том нөгөө ундар маань байхаа. Тийм байхаа. Хамгийн нөгөө нэг сэргэлэн нь хэн бэ? Сэргэлэн Ээж. Бэ зөлдөө үл мэдхээ чи чинь. Та янз үзээд байгаа юм уу хайш юм. Би ойлгож ш танай ээжээ сэргэлэн гэдгийг. За та нар дундаас миний бодлоор амийн эрдэнэ хамгийн сэргэлэн байхаа. Тийм үү? Хамгийн ууртай нь юм бэ? Хамгийн ууртай нь. Аа. Манай мөнхийнээс заримдаа азтай мууждаг бас нөгөө бас хурдан найзсаад байдаг бас энэ хоёр найз манай ундармаа хоёр найз маань. Аха. Аягүй хурдан муудчаад байна уу? Хан тэгшээ хурдан. Тэгээ буртан эргээ сайжилчдаг үү? За та нар муудахаараа яаж муудах вэ? Би чамтай муудлаа даа гэх үү? Үгүй. Юу гэх вэ? Мууца мууца муян сааса. Бас тийм тэгж яаж муудах уу? Чи миний муу найз гал дээр шатлаа. Гахай шиг шатлаа. Нээрээ юу? Үгүй би анхудаа тийм сонсч байна. За би цээжлэе. За эхлээд амийн эрдэнэ хэлдэ яаж мууддаг гинэ? Мууцаа мууц. Мууца мууца. Муухай найз болсон гэх үү? Үгүй юу? Мууца мууца муян сааса. Муйны саацаа. За чи болохоор яаж мууддаг гинэ? Муудлаа муу. Муудлаа муудлаа чи миний муу найз. Аа. Гахай. Биш үү? Уг нь муурын машин шатлаа. Гахай чихэн шатлаа. За. За тэгээ муудаж эргээд сайндна штэ. Тэгэхээр юу гэж хэлдэ? Сайндлаа, сайндлаа, сайхан найз боллоо гэх үү? Үгүй юу? Би ингэн сайндлаа сайндлаа чи миний сайн найз гахай чихэн шатлаа. Бас уу. За манай амийн эрдэнэ юу гэх үү? Манай найзууд найз ихээр нь би зүгээр л найздаг. Аа за та нар найзлахдаа болохоор шууд зүгээр л за хоёулаа найзлах уу гэ. За тгийгээл найзалчдаг. Бас тэгж бас болох л юм. За. Гэтэ ууцаараа гэ нэг нэгээрээ тэгдэг байхгүй юу? Аа ууцаараа гэдэг юм байна тийм үү? Тэ нэг нэгийгээ тэгэх юм байна те. За ууцаараа за юу. Ууцаараа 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 ууцаараа. Том хүмүүс бол ойлгохгүй юм байна. Ууцаараа гэнгүүт ямар ууцаараа? Би яасаг. Миний ууц яачаад байгаа юм гэх юм бэ. За одоо гурлаа дуугаа дуулчих. Миний үчи ямар дуутай байлээ? Хүн зөөсөө. Оо ястай гоё. За дуулаарай. Хүн зөөсөө засас ирэхээ хүчит аргагүй будан итгэнад нүдэ анарч яад маш засахдаа сайн байна уу гэж минсэндээ засаа минь сайж. Гоёо маясан засаахан бочгосоо би. Яа, ёстой гоё дуу. Чи мэддэг юм уу? Оо. Тэгээд одоо энэ одоо миний бодлоор энэ амийн эрдэнийн тухай дуу юм шиг байна. Энд нэг цас охин суугаад байгаа байхгүй юу? Тэг чи за хүү хүлээсээр байгаа цас охин болчихсон юм уу? Үгүй, надад зохиосон цас охины аймар том пассаж байгаа. А, пассаж байгаа юм уу миний өөд? Аймар том цас охины пассаж байгаа юм уу? Оо, чи тэрийг хаана өмсөх үү тэгээд? Шинэ ЖС-ийн зэвсэг дээрээ. А, шинэ ЖС-ээр өмсдөг. Шинэ ЖС-ээр. Өмсөөд бас зэвсэг дээрээ шинэ ЖС-ээр өмсдөг. Аа, зэвсэг дээрээ шинэ ЖС-ээр өмсдөг юм уу? <laughs> Чиний хэл гоё юм аа. Дуурайгаад л хэлээд баймаар юм аа. За, нэг тэгээд нэг чимээгүй болчихсон гоё охин харуул энэ жаргачихсан сууж явах юм манай үл мэдэх. Таавар байна уу чамд? Түрүүчигээ тааврыг бид тэр таагаагүй ш нэр түрүүчийн хүүхдээ. Одоо таавар даалгаа шүү заа юу. Аясга за. Бүхийн зогсоход хүн шиг. Бүхийн суухад нохой шиг. Тэр юу вэ? За, ийм таавар. Бүхийгээд ингээд зогсохоор яг хүн шиг. А тэгээд бүхийгээд ингээд суухаар бүхийд сууна гэж яахыг хичээлээд байгаа юм би ойлгоогүй. Тэгтээ нохой шиг. Нүдгүй байж үүсдэг. Хөсгүй байж явдаг. Тэр юу вэ? Эргүүлээд шууд буудлаа оньсгоор. Таавар тааврч таагаагүй шууд оньсгоор буучихлаа. Нүдгүй байж яадаг гэнэ? Нүдгүй байж үүсдэг. Хөсгүй байж явдаг. Тэр юу вэ? Нүдгүй байж уйсдаг. Хөсгүй байж явдаг. Хотлоо хотлоо. Нүдгүй байж уйлдаг. Хөлгүй байж явдаг. Тэр юу вэ? Нэх гавьяа байгууллага гимнастик хийгээд байхгүй хэл. Үүс юугаа үүснээс бараа гардаг тэр. Ва байж одоо энэ чинь бид тэр таах ёстой байхгүй юу чи та хэлчих юм аа. Ха миний Юунаас бар ордог гэнэ? Үүснээс үү? Ха үүс. Аа. Миний оньсгыг таахгүй юм уу? Чиний оньсго чаар хэцүү байгаад байгаа юм аа. Аа, нохой. Сармагчин юм уу? <laughs> Надад хэлээд өгдөг гэнэ. Сармагчин харсан уу? Би амьтан Харсан. Хаана харсан? Би амьтны хүрээсэнд харсан. Амьтны хүрээсэн дээр. Хүрээсэнд байж гин үү? Юугаа дээгүүрт юугаа амьтны хүрээсэн байхаар нь ороод харсан чи би юугаа айгаад байсан. Уйлсан уу тэгээд сармагчин гэсэн үү? Ааваа юу загасанд харах гэж орсон заа намайг үүсээд байсан. Би амьтны хүрээлэнд очсон. Тийм үү? Сармагчин харсан уу? Аа. Би тэгээ Сармагчин яаж юм тэгэнгүүт сайн уу, сайн уу, сайн уу яа. Үгүй ингэж Банана гэж банана нөгөө би банан өөртөө идэх гэж болсон байхгүй. Тэгсэн чинь нөгөө банан өгөөч дээ. Тэгж гин үү? Хүүхэд нь банан өгөөч, банан өгөөч гэж гин үү? Тэгээ өгчихсөн үү? Тэгээ аваа идсэн үү? Үгүй. Яасан тэгээд? Юу сармагчин аваад идсэн. А, сармагчин нь аваад идсэн үү? Ээж нь үү? Аа. Сармагчин ээж нь. Сармагчин ээж нь аваад идсэн үү? Сармагчин хүүхэд нь уйлж гинүү тэгсэн чинь миний банан гэж гин үү? Үгүй юу? <laughs> За. Өөр ямар ямар амьтан байна энэ ч одоо? Туусай. Туусай байсан уу? Бас арслан. Өө бүр арслан бас байсан уу? Могой. Могой. За хамгийн хөөрхөн амьтныг л нэрлэчих. Хамгийн хөөрхөн. Туусай. Туусай. За хамгийн том амьтан нь ямар амьтан байсан? За. За. Харсан юм уу? Харсан. Нэр юу? За зан яаж дуугардیں тэгвэл? Аа. За яшга машин явж байгаа шүү дээ. <laughs> Оо гэдэг гэнэ. За тэгвэл хамгийн жижигхэн амьтан ямар амьтан байсан? Зулаан. Тэрнээс жижиг а? Аа би ойлгож шоргоолж. Саргаач. Чи үл мэдэхий дүүрээгээд яриад байх юм. Өөрөө яриач энэ чи. Үл мэдэх чи хүүхэд битгий дагуулад бай. Өөр тийшээ дагуулад яваад байх юм. Би нэг амьтан асууя. Үлэг гүрвэл гэдэг амьтан мэдэх үү? Мэднэ. Аха ямар амьтан байдаг үлэг гүрвэл гэж? Динозавр. Динозавр. А, зинзавр юм уу? Нээрээ зинзавр шүү дээ. Бид нар чи мэддэг байхгүй. Халууцаж гинөө. Харин тийм ээ, халуун зун чинь хэцүү л байна. Би ядарч л байна. Би ч гэсэн ядарч байна. Гэхдээ одоо шүлгээ хэлье үү, Амина? Би тэр ядрахгүй. Одоо Амина бид нар шүлэг хэлье шүү заа юу. Сонсчээ. За. Цагаан сар гэж амар баян юм уу? Хач дээр өмсдөг хачрын баяр юм уу? Бууж идэх буузны баяр юм уу? Золгодог. Үгүй. За. Мичээ сага ахан дүүсээ сагаа барь байна. За, ямар ч хөөрхөн юм бэ. Дээсний баяр юм шиг байна те бас. Дээс өмсдөг. Тэгээд бас тийм босуу гэдэг нь хамгийн гоё байлаа чиний. Ямар баяр юм босуу? Би энд За. Хүүш юу яасан гэсэн манай үл мэдэх чамд айгу сонирхолтой юм одоо ярих гээд байна. Аймшиг юм ярьдаг гэсэн манай найз. Тийм үү? Тий, тийм үү? Юу юм аймшиг юм юу ярьдیں чи? Гадаа юу гурван байсан найзуудтайгаа найзсаа тэгээд юу ярьдаг. Тэгээ бас хэсэг дээрээ байсан найзуудтайгаа ярьдаг. Юу ярих уу та нар аймшиг ярихаараа? Сүнснүүд. За, сүнснүүд хаана байдیں? Зүгээр байдаг. Байдаггүй юм уу? Тэгээ зүгээр л байдаг гээ ярьд юм уу? Зүгээр л ярьдаг. А зүгээр л ярьд юм уу? Ааха, сүнс гэж чи мэдэх үү мэдэхээ юу вэ? За яа дээ? Юу юм? Гэртээ шүгэлдэхээр гарч ирдэг. А? Гэртээ шүгэлдэхээр гарч ирдэг. Тэгээ орондоо дуудвал ээж нь чад болно. Хэн бэ? Чад болно гэж юу гэж байгаа юм? Юу гэж чи яа? Мами. Хэн чамд ийм хэлсэн? Аня. Ачаа чи ийм хэлэх юм аа. Яадаг гинэ? Шүгэл гэртээ шүгэлдэнгүүт сүнс хүрээд ирд юм уу? Чи тэгж үзсэн үү? Сүнс хүрээд ирэхийг харсан уу? Харсан. Хаана ирж гин? Зүгээр цусан дээр үзсэн. А цусан дээр үзсэн юм уу? Цусан дээр өгөө гэд цусан дээр үзсэн. Зуслан дээр үү? Аха. Зусланы цусан дээр. Зуслангийн зурагтан дээр үзсэн байна үл мэдэхээ. Тэгснээс амьд шүгэлдэнгүүт гараад ирдэг тийм сүнс байхгүй заа юу? За. Зээ. Эштэй. За. За тэгээд одоо ингээ гурлаа. Энэ радиог сонсож байгаа бидний нэвтрүүлгийг сонсож байгаа хүн болгонд гоё юм ерөөе. Тэгээд нэвтрүүлгээ дуусгая заа юу. Үл мэдэх ерөөгөөрөө за харж байгаа за. Аа, сайн сайхан хүс. Үгүй гоё өөр дахиад өөр. А их орондоо битгий хаяарай. Эх орондоо хайртай байгаарай. За гоё ерөөл байна. За миний хүү хэлээрэй. Юу гэж хэлэх вэ? Бүгдээрэнд нь Өнгөө ээж аавдаа битгий ядараагаарай. Яг үнэн. Ээж ааваагаа хайрлаж яваарай тий. Ээж ааваагаа хайрлаж яваарай. Ястай гоё ерөөл байна. Би болохоор ингэж хэлье. Манай энэ үл мэдэх нэвтрүүлэгт маань орж байгаа энэ хөөрхөн зочин хүүхдүүд маань өнөөдрийн зочин Амин Эрдэнэ охин маань аавтайгаа ээжтэйгээ дүүтэйгээ за тэгээд энэ манай Монголын болон дэлхийн бүх хөөрхөн энэ хүүхдүүд маань бүгдээрээ эрүүл аз жаргалтай сайн сайхан амьдрах болтугай. Хурай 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 гэж мэдэх үү? Хурай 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 гэж ерөөе. За ёстой гоё өндөрлөлөө. Одоо чи найздаа. Бэлгээ. За тэг. Тусын зармагийн ах эгчдээс нь зармаг бэлэглэе. Дараагийнх нь нарны ногоон хувиа эгчээр ажилладаг компани ах эгч нараас нь гоё тоглоом бэлэглэе. Тэгээ гоё чихэр өгье. За ингээд найздаа сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За юу. За. За ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл гэхээр та хоёр энэ гоё улаан шар хоёр лугаа баяртай гэрээ за юу. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.